За. Гүйцэтгэлийн тайланд хийсэн аудит өнөөдөр орж ирж байна. Тэгээд бас үгээ товчлоод товчхон одоо ихэнх асуудлууд давхардж байгаа. Тэгээд хоёр тодорхой асуулт асууя. За, хоёрдугаарт энэ яг ба ер нь бол бид нар бол нэг айл Монгол улс гэдэг айл. Мэдээж энэ дэр бол сангийн амныхан дэр бол бүх ачаал ирж байгаа. Тэрийг ойлгож байгаа хүнд байгаа. Нэг талаас бол энэ төсвийн орлого бүрдүүлэх гэдэг маш хүнд асуудал. За, нөгөө талаас энэ төсвөр батлагдсан одоо хуулийн хэрэгт асуудлыг оруулна гэдэг бол хүнд асуудлаа. Тэгэхээр энэ дэр бол ер нь бас зовлонгийн ойлгож байгаа. За, тэгээд нэг тодорхой хоёр хаа асуулт асуучээ. Энэ Төв аймгийн Бүрэн сумын ерөнхий боловсролын сургууль гэж байгаа. За, энэ сургуулийн барилга бол баригдаад ингээд тендер шалгараад ингээд баригдсан. Тэгэхээр энэ сургууль дээр манайхан дээр нэг юм дутуу асуудлууд орж ирээд байгаа. Тэр нь юу гэхээр энэ барилгыг одоо ингээд хүлээлгэж өгье гэхээр сантехникийн одоо үүсгэлийн асуудал, за дээрэс нь тэр сургуулийн спорт залны шалны асуудал гэдэг энэ хоёр асуудлаас болоод улсын комисс хүлээж авах боломжгүй байгаа. Тэгэхээр энэ хоёр асуудлыг бас эрхчлэлийн төсөв дээр манайх ингээд тавилгүй тендер зарлцдаг асуудал байна. Тэгэхээр энийг одоо ингээд тавиад эрхчлэлийн төсөвт оруулаад өгөх боломж байгаа юу гэд. За, хоёрдугаарт нь энэ юун дээр Төв аймгийн Мөнгөн Морт руу энэ зам тавигдж байгаа 48 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалттай. За, тэгэл яг барилгын асуудал гэдэг шиг ингээд юу гэдгийг материалуудын үн өссөнтэй холбогдуулаад ингээд төсөвтөрт өсөд байгаа. За, барилга дээр бол энэ оны санхүүжилт дээр хийгдэх асуудал дээр бол индексчүүлээд асуудал шийдчихэж байгаа. Тэгэхээр энэ дэр энэ авто замын асуудлууд яаж шийдэгдэж байгаа вэ? А, энэ дэр тэр мөнгөний нэмж индексчүүлж одоо нэмэх юм асуудлыг яаж шийдэж байгаа гэсэн юм хоёр дахь асуулт. За, гуравт нь энэ юу сумын эрүүл мэндийн төвийн нэг иргэнээр тооцох санхүүжилтийн асуудал эхний миний мэдж байгаагаар 4 сар өгөгдөөгүй. Энийг яаж олох вэ? Энэ дэр энэ одоо юу гэдгийг нэг иргэнээр санхүүжих санхүүжилт нэмэгдсэнтэй холбоотой журам нь одоо хаана юм гацчихад өдий өртсөн. Бид нар болохоор их хурл дээр төсөв батлахтаа янз бүрийн асуудал ярахтаа энэ асуудлуудыг ингээд байнгын орооны тогтоолтой ингээд бий болгочиход ингээд шийдсэн гэж яриад байдаг. Анхны шатн дээр суман дээр энэ асуудал очтдаг. Энийний буруут нь хий юм бэ? Тэгэд энэ асуудал нөхөж орох уу орохгүй гэсэн ийм тодорхой гурван асуултанд хариулт авъя. Тэгэд үгээд авчлие. А, сангийн амныхны бол энэ хадны завсар хавчуулсан халиуны зулцэг гэх шиг ийм одоо төсвийн бүрдэл юуны улсын хурлын хоёрын хоорондох асуудал байгааг бол ойлгож байна. За, тодорхой ток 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 хариулт авчи. За, сангийн ам 84 дээр за төвчхөн тодорхой хариулт. Тухайн гишүүн асуултанд хариулъя. Хөгжлийн санхүүжилт төрөнгө оролтын хүсэрэнд дараач бид зүр. Төв аймгийн Бүрэн сумын баг сургууль бол баг сургуулийн ажил бол 2019 онд бол хэрэгцээ ажил байгаа. Тэгэхээр таны хэлсэн дээр хоёр шинэ ажил бол төслийн ерөнхийлөн захирагчаар санал саний мараа ирсэн саналууд дотор бол байгаа. Тэгэхээр энэ бол хилцэгдээ шийдвэрлэх боломжтой байх гэж бодож байна. За, хоёр дахь нь Багнуур Мөнгөн Морт чиглэлийн тэр хатуу ажилттай 60 км зам байгаа. За, 48 тэрбумын санхүүжих дүнтэй. За, гүйцэтгэлээр энэ 4.4 тэрбум бол гарцсан байгаа. За, одоо энэ хэрэгжилтээсээ яваад энэ барьцаа хөрөнгөнд бол бас 6.5 тэрбумын санхүүжилт байгаа. Тэгэ энд гүйцэтгэл ороод ирэх юм бол энэ бол хэвийн санхүүжигдээ явах боломжтой байгаа. Индексчүүлэх асуудал зам тээврийн хөгжлийн яам, замын хөгжлийн төвөр тэнд бол шийдвэрлэх боломжтой. Тэндээс нэмэлт хариулт авах. На 94 дугаар микрофон эрүүл мэндийн сайд. За, туван гишүүний асуултанд хариулъя. За, 22 оны төсөв дээр нэг иргэний тарифыг хоёр дахин нэмсэн. За, энэ 12 сард төсөв дээр нэмж батлагдсан байгаа. За, энэ бас тодорхой журам дүрмийн дагуу батлагддаг.
За биднес 1-2 сард бол энэ журмын дагуу саналуудыг авч за мөн хууль зүйн яам бүртгүүлж эрүүл мэндийн даатгалын үндсийн зөвлөлөөр 5 дугаар тогтоолоор баталсан байна. 3 сард багтаж. За ингээд 1-2 3-р сарын өрхийн анхан шатны тарифыг 2 дахин нэмэгдүүлэхэд 44% төрөх шаардлагатай. За энэ хүсэлтэд мэдээж биднес сангийн хамтаа ярилцаад саналыг бол хөргүүлсэн. Гэхдээ өнөөдрийн байдлаар 4 сараас 4 сарын тариф бол бүтнээрээ олгогдсон байна. За 5-6 дугаар сарын 80% бол эхлээд олгогдсон. За 1-2 3 дугаар сарын тариф бол бас тодорхой энэ эдийн засгийн хямралтай байгаа үед энэ үеиг хууль зүйн яамн дээр бүртгэж авсан өдрөөс эхэлж хэрэгжнэ гэдгээр ингээд саатцсан байж. За 95. За замтай өрөө хөвчлөө сайд хэлтер. За тухайн гишүүний асуултанд хариулъя. Энэ үнийн өсөлттэй холбоотой асуудал зам тээврийн салбар ялангуяа замын барилга гүүрийн ажил дээр бас өртгөж байна. Барилга хатагуулт яам дээр гарсан ажлын хэсэгтэр зам тээврийн хөгжлийн яам дээр хэрэгжиж байгаа 101 төсөл арга хэмжээ оцсноос 66 нь одоо баг гүүний өсөлтөнд хамрагдж байна гэд ингээд 35.6 тэрбум төгрөгийн үнийн өсөлтийн асуудал тэнд оцсон. За мөнгөн морьтын чиглэлийн 60 км зам дээр одоогийн байдлаар 2.4 тэрбум төгрөгийн үнийн өсөлт байна гэж зам тээврийн хөгжлийн төвийн магдлангаар ороод баталгаажсан явж байна. За өсөх хурлын гишүүн их төвшин алга байна. Өсөх хурлын